За сайн байцгаана уу үзэгчдээ. Энэ өдрийн мэндийг хүргэе. 9 сарын хамгийн эхний Солонгос Сөүл студи маань 9 сарын хамгийн эхний дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээд Монголд маань 9 сарын нэгэн болоод хүүхдүүд хичээл номд ороод шинэ оюутнууд манаас сурах сургуультай очисан байхаа гэж бодсон. Тэгээд магадгүй маш олон хүмүүсийн хувьд 8 сарын 32 гэдэг өдөр байхгүй байсан уул нь байсан бол гэсэн тийм хүсэлтүүд бас байсан бах. Тэгээд ямар ч гэсэн бүх их сургууль цэцэрлэг 10 жил бүх хүмүүст ямар нэгэн хичээлийн шинжлэлийн баярын мэндийг хүргэе. Тэгээд магадгүй шинэ хичээл эхэлж байгаа учраас бүгдээ шинээр эхлээд хичээл болгоноо, аль болох дор дор нь хийгээд яваарай гэж бас зөвлөмөрөн. Миний хувьд бас оюутан байгаа. Тэгээд энэ үйлдэл бас хичээлээ дор дор нь хийх төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд хичээл үйлдвэрлэлийн дундуур ч юм уу тэг цүүлдээ юу болохыг сайн мэдэхгүй байна. Ямар ч хүн болгон хичээл эхэлж байгаа, шинэ зүйл эхэлж байгаа учраас өөртөө тавьсан зорилго тавиа голч дүнгээ тавиад тэр зорилготой хүрэхин төлөө бүгд хичээлээ сайгаараа гэж хэлж өнөөдөр нэвтрүүлгээ эхлэмээрээ. За тэгээд шинэ зүйл эхлээд магадгүй шинэ ангийнхантай уулзж байгаа бах. Солонгост байгаа хүмүүсийн хувьд бол шинээр хичээлд ороод шинэ хамт олонтой уулзж байгаа. Тэгээд найз нөхдөөрөө хамт олноороо хамт аялж болохоор, зугаалж болохоор газрыг өнөөдөр бид бүхэн танилцуулахаар бэлдсэн байгаа. За бид бүхний өнөөдрийн нэвтрүүлэг маань Солонгос сонирхолтой амьдарцгаа групп болон Mongolian Diaspora and Broadcasting page-аас хамтран сар болгоны хамгийн ихний 7 өдрийн 3 дахь өдөр хүргэдэг үргэвчтэй аялал хэмээх нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээд нийт 4 сараас хойш 5 удаага аялал битэлсэн. Өнөөдөр бидний 6 дахь аялал маань байгаамаа. Тэгээд энэхүү үргэвчтэй аяллаараа бид бүхний хүрэх гэж байгаа алстаа барьсан зорилго маань юу вэ гэхээр энэхүү бичлэгийг үзээд өнөөдрийн нэвтрүүлгийг үзснээрээ хин нэгний туслал цаагур магадгүй та Солонгос улстай тийм сайн биш байсан ч гэсэн энэхүү нэвтрүүлгийг үзээд өөрийнхөө хүссэн газар руу яг дагаад явхад одоо автобусанд суугаа тигтэй аваад тэр газар руу очиод үзэхэд бүрэн боломжтой хэлбэрээр би яг ганцаараа биш ч гэсэн яг тухайн үедээ хүмүүстэй муу эсвэл ганцаараа нийтийн тээврийг ашиглаж явдаг тиймэрхүү нэвтрүүлэг тийм зорилготойгоор нэвтрүүлгээ бэлдэж хүрэхээр шийдээд бэлтгэж байгаа. За тэгээд үзэгчид манаас бидэнтэй өөртөө холбогд хаана байгаагаас хуваалцаад юу хийж байгаа магадгүй энэ 9 сар болох гэж байна танд аяллалын төлөвлөгөө байгаа юу эсвэл бидний 10 сарын аяллалын хөтөлбөрт оруулахыг хүссэн газар ч юм уу те өөрөө нэтээс харчаад аа нэг ийм газар байдсан байлээ гэхдээ тийшээ яг яаж очих юм бол тэнд яг ямар зүйл байдсан бол гэж сонирхолж байгаа зүйл байгаа бол комент хэсэгт бичих юм уу манай MD1 радиогийн пэйж хаяг болон имейлээр бидэнтэй хүсэлттэй явуулснаар бид бүхэн дараа дараагийн нэвтрүүлэгтээ тэд газруудын тухай мэдээллүүдийг оруулах бүрэн боломжтой байгаа. За ямар ч хүмүүс манай орж ирээд үзэж гээд тэгээд энэ орой мэндийг хүргэе. За бид бүхэн Сөүлээс мэдчилж байна. Магадгүй та өөр хотод өөр улсад байгаа бол тэр хоттоо бас хэрэгтэй мэдээллүүдийг бид бүхэнтэй суваалцаарай гэж хэлмээр байна. За 9 сарын хамгийн ихний нэвтрүүлэг маань болохоор Чорвон гэдэг Солонгосын аймаг руу очсон байгаа Чорвон гэдэг. Тэгээд энэ аймагыг маань байрлал нь хаана вэ гэхээр Сөүлээс яг ихц хойшоо байрлалтай газрын зургаас үзэх юм бол Пажугд маш олон хүмүүс мэддэг. Тэгээд Пажуг ерөнхийдөө бол хажууд Самбарсон буюу 37-р шугам гээд Хойд Солонгос болон Өмнөд Солонгосын хилтээр залгаа оршдог ийм аймаг байгаа. Тэгээд энэ аймгийн давуу тал болохоор мэдээж хойд зүглөө оршдог учраас баг зэрэг сэрүүхэн. Тэгээд ерөнхийдөө жоохон хөгжлийн хувьд намайг очиод үзэхэд нэлээд хөдөө санагцсан. Хөдөө гэдэг нь тэгээ ямар нэгэн хөвжл байхгүй гэхээсээ илүүгээр байгалыг тэр чигт нь хадгалсан. Одоо байгаа байглаа тариалан ч юм уу те Солонгос яг Сөүл шиг тийм их одоо тоос ингээд барилга ихтэй, хүн хөдөлгөө ихтэй гэхээсээ илүү нэг тийм амар амгалан талбай ихтэй ургацын талбайтай тийм их байгалыг хадгалсан санагцсан. Тэгээд тун удахгүй 38-р шугамтай орхон байгаа учраас Хойд Солонгостай хамрлалтай ДМЗ гэж хүмүүс маш их мэддэг. Тэгээ тэрнтэй ойролцоо мэдээллүүдээр хүмүүст мэдээллийг өгдөг, тэр соёлтой танилцуулдаг Амбу Кваллам гэдэг ерөнхийдөө л одоо ДМЗ-тэй хойдлон Өмнөд Солонгосын түүхийг хуваалцсан тийм хэм маягийн цаашдаа шинэ хөтөлбөрүүдийг оруулах төлөвлөгөөтэй байгаа гэж бас сонссон. За тэгээд хамгийн эхлээд
бид энэ удаагийн үргэлжтэй аяллаараа яваад хийсэн бичлэгүүдээс эхлээд танд хуваа үзүүлээд хуваалцаад, тэгээд магадгүй зүгээр нэг сонсох яг тэр орчинд очиод хийсэн бичлэгийг үзэх арай өөр байх. Тэгээд тэрхүү бичлэгийг үзчихээ дараа нь би арай илүү яг яваад ирсэн миний мэдрэмж магадгүй дараа явах гэж байгаа хүмүүст хэрэгтэй тийм зөвлөгөө зөвлөмжүүдээс бас та бүхэнтэй хуваалцъя. Тэгээд эхлээд бичлэгээ үзээд буцаад студидээ уулзцгаая. За, Сланцын хамгийн хойд зүгт барьлах Чорон гэдэг аймагт ирсэн. Тэгээд одоо энд нь болохоор энэ терминал чи тонол одоо хүмүүс тухай явдаг машин яхаа болсон дээр үе юм хэсэг бэлтсэн байгаа юм байна. Тэгээд энэ хажууд л эдгээр ингээ харах юм бол дээр үед одоо яг хойд зүгт Букантай холбогддог учраас магадгүй дайснууд орчих юм бол энэ түнэлийн нураа замыг таглах юм зорилготой барьж исэн гэж байна. Гэдэг нь болохоор 5 наснаас дээш настай хүмүүст бага насны хүмүүст зориулсан тоглоом. За, хүүхдүүдтэйгээ ярих юм бол бас хүүхдүүдийн тоглоомны тусдаа курс байгаа юм байна. Бага насны хүмүүст ч гэсэн тоглож болохоор. Тэгэхээр гэр бүлээрээ ирээд томчууд нь томны курс тоглоод хүүхдүүдээ хүүхдийн курсаар одоо замаар явуулахад бас боломжийн. Гэр бүлээрээ хамт цаг өнгөрөх боломжтой юм аа байна. Энэ супербот курс гэж байна. Нэг дөрөв тоглоомтой 130 м 10 м дотор тоглохоор одоо зиплайнаар яаж бүү дараалал юм бэ? Наснаас дээш насны хүмүүс зориулсан 13 дуурлын тоглоомтой 166 м урттай 30 м дотор ерөнхийдөө бол нэг тойрох боломжтой юм байна. Тэгэхээр тоглоомуд нь болохоор ийм тоглоомуд байгаа. Тэгээ 12 наснаас дээш бол бүгд нэг боломжтой. А магадгүй өндрөөс айдаа том хүмүүс ч гэсэн тоглох бүрэн боломжтой байгаа. Тэ. Энэ хэсэгт байгаа давуу тал нь яг байгаль гэдгээр давуу талтай ой модон дотор тэгээ дандаа модоор бэлдсэн энэ байгалийн үд та байгальтайгаа арай илүү ойр татна хөдөлгөж илүү цай өнгөрөх бүрэн боломжтой юм байна. За, тэгээд энэ 12 өөр төрлийн химаягтай том хүмүүс зориулсан тоглоом байгаа. А мөн түрүүн хэлсэнчлэн хүүхдтэйгээ ирэх юм бол бас хүүхдүүдэд зориулсан арай жижигхэн аюулгүй бас тоглоомуд байгаа. Яг нэг ой модон дэвшсэн амттай чимээ сонсогдвол үнэхээр гайхалтай газар байна. За, ямарсан өдөр Чорвон дээрээ Чорвоны одоо мунача
газар тэрч үзээд өнөөдрийнхөө 9 сарын нэвтрүүлгийг бэлтлээ. Тэгээд буцах замдаа болохоор хурдны автобусаар явж гин. Эндээс болохоор шууд Сувон, Тунсоул, Ганнам хэмтлэн газрууд руу явдаг юм. Манай гэртээ арай хөдлөөр бишүүд Сувон руу тикет аваад одоо автобусанда суудсан замдаа гарах гэж байна. Ойролцоогоор цаг 30-аас 2 цаг явдаг гэсэн. Тэгээ өнөөдөр үзсэн газар маань айгүй сонирхолтой. Яг нэг энд цэргийн хойд Солонгостай ойрхон. Цэргийн цэргүүд байдаг айрам мэд айгүй их байт юм байна. Цэргийн бод. Тэгээд том утгагүй бас Солонгос сонирхолтой амьдар цаг аяллах маань ирд хийж үзгээд тэр бичлгүүдээ бас та бүхэндээ хүргэх болноо.